COVID-19-ийн цар тахлын үед эрүүл мэндийн салбар төдийгүй бусад салбарын хамтын ажиллагааны чухал ач холбогдолтой байгаа. За, ялангуяа сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа эхэлж байгаа өнөө үед бол эрүүл мэнд боловсролын салбар төдийгүй аймаг орон нутгийн засаг захиргааны байгууллагууд эцэг эхчүүдийн хамтын оролцоо чухал ач холбогдолтой байна. Халдварын тархалтын шатнаас хамааран сургуулийг бүтэн танхимаар, мөн түүнчлэн танхим цахимаар бол хосолсон хэлбэрээр зохион байгуулах ийм шийдвэр гарсан байна. За, халдварын тархалт бүртгэгдээгүй болон алаг цог бүртгэгдсэн аймаг орон нутаг сумдад бол бүрэн танхимаар бол хичээллэх боломжтой болж ирж байна. За, мөн түүнчлэн халдварын голомтолсон тархалттай болон хүн амын дунд тархсан үед танхим болон цахим хэлбэрээр хосолсон 5-9 зарчмаар бол хичээллүүлэх шийдвэр гарчээ. Танхимаар хичээллүүлэх үед сургууль цэцэрлэгийн байгууллагад коронавирусын сэжигтэй тохиолдол бүртгэгдсэн эсвэл коронавирусын халдварт тохиолдол батлагдсан тохиолдол бүртгэгдсэн үед сургуулийн болон цэцэрлэгийн байгууллагууд эрүүл мэндийн салбартайгаа хэрхэн хамтран ажиллах талаар зөвлөмж өгье. За, эцэг эхчүүд хүүхэдтэй одоо амьсгалын замын шинж тэмдэг илэрсэн, халуурсан, хоолой өвдсөн, суулгаж гүйлгэх зэрэг шинж тэмдэг илэрсэн тохиолдолд сургууль цэцэрлэгт нь явуулахгүй байх, ангийн багш болон сургуулийн холбогдох одоо мэргэжилтнүүдэд бол мэдэгдэх шаардлагатай. За, сургууль цэцэрлэгийн багш нар, нийгмийн ажилтнууд коронавирус халдварын сэжигтэй тохиолдлыг илрүүлэх, батлагдсан тохиолдол бүртгэгдсэн үед хэрхэн ажиллах заавар журмыг бол мөрдөж ажиллах шаардлагатай. За, өдөр тутмын тандалтын хувьд одоо өглөө бүр хүүхдүүдийг сургууль цэцэрлэгт нь ирэхэд халууныг хэмжих, за мөн түүнчлэн ирцийн бүртгэл хийх байдлаар өдөр тутмын тандалтыг зохион байгуулах шаардлагатай. Хэрвээ тухайн хүүхэд сургууль дээр болон цэцэрлэг дээр ирсний дараагаар шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эрүүл мэндийн байгууллагадаа яаралтай мэдэгдэж, хүүхдийн шинж тэмдэг хөнгөн байгаа үед эцэг эхэд нь мэдэгдэж гэр лүү нь буцаах, за хүнд байгаа үед эрүүл мэндийн байгууллагадаа мэдэгдэж эрүүл мэндийн байгууллагад шилжүүлэх арга хэмжээг бол зохион байгуулж ажиллах шаардлагатай.